ceremony. Монгол нэгдлийн стратеги түншлэлийн тухай хамтарсан мэдээлэлт. Монгол улсын эрхий сайд эрхэмсэг ноён Чимдийн Сайханбилэг. Бүгднайн түнэтгэг улсын эрхий сайд эрхэмсэг ноён Нарендра Моди нар гар юусах зурна. Joint Statement for Mongolia-India Strategic Partnership. His Excellency Mr. Chimed Saikhanbileg, Prime Minister of Mongolia. His Excellency Mr. Narendra Modi, Prime Minister of the Republic of India, will sign this document. Хамтран ажиллах тухай Монгол улсын гадаад хэргийн яам, бүгд найрамд нэгдлэг улсын гадаад хэргийн яам хоорондын харилцаа ойлгосны санамж бичиг болон хамтран ажиллах тухай Монгол улсын гадаад хэргийн яамны дипломат академи, бүгд найрамд нэгдлэг улсын гадаад хэргийн яамны гадаад харилцааны институт хоорондын харилцаа ойлгосны санамж бичигт Монгол улсын гадаад хэргийн яамыг төлөөлж Монгол улсын гадаад хэргийн сайд дүндгийн пүрс өрөө, бүгд найрамд нэгдлэг улсын гадаад хэргийн яамыг төлөөлж бүгд найрамд нэгдлэг улсын гадаад хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга Anil Vadvanar Garyusak Zorn. Memorandum of Understanding on Cooperation between the Minister of Foreign Affairs of Mongolia and the Minister of External Affairs of the Republic of India. And Memorandum of Understanding between the Diplomatic Academy of the Minister of Foreign Affairs of Mongolia and the Foreign Service Institute of the Minister of External Affairs of the Republic of India. For the Minister of Foreign Affairs of Mongolia, Mr. Lundgi Purpsurin, Minister for Foreign Affairs of Mongolia. For the Minister of External Affairs of the Republic of India, Mr. Anil Vadva, Secretary of the Ministry of External Affairs of the Republic of India, will sign this document. Ялтан шилжүүлэх тухай Монгол Улсын Засгийн Газар, бүгд найрамд нэгдлэг улсын засгийн газар хоорондын гэрээнд Монгол Улсын Засгийн Газрыг төлөөлж Монгол Улсын Хууль Зүйн сайд дамбын дөрлөгж ав. Бүгд найрамд нэгдлэг улсын засгийн газрыг төлөөлж бүгд найрамд нэгдлэг улсаас Монгол Улс цуга онц бөгөөд бүрэн хэтэлчин сайд Самнат Гошнар гар юусах зурна. Treaty between the Government of Mongolia and the Government of the Republic of India on the transfer of sentenced persons. For the Government of Mongolia, Mr. Дамбын дөрлөгж ав. Minister for Justice of Mongolia. For the Government of the Republic of India, Mr. Samnath Ghosh,
Ambassador Extraordinary and Plenipotentiary of the Republic of India to Mongolia will sign this document. Агаарын харилцааны тухай Монгол Улсын Засгийн газар бүгд найрамд нэгдүг улсын засгийн газар хоорондын хилцээрт Монгол Улсын Засгийн газрыг төлөөлж Монгол Улсын зам тээврийн сайд Намхайн Төмөрхүү бүгд найрамд нэгдүг улсын засгийн газрыг төлөөлж бүгд найрамд нэгдүг улсаас Монгол Улс цуугаа онц бүгд бүрийн хөтлчин сайд Самнат Гошнер гар үсэг зурна. Air Services Agreement between the Government of Mongolia and the Government of the Republic of India. For the Government of Mongolia, Mr. Намхайн Төмөрхүү, Minister for Road and Transport of Mongolia. For the Government of the Republic of India, Mr. Samnath Ghosh, Ambassador Extraordinary and Plenipotentiary of the Republic of India to Mongolia, will sign this document. Соёлын салбарт 2015-аас 2018 онд хамтран ажиллах тухай Монгол Улсын Засгийн газар бүгд найрамд нэгдүг улсын засгийн газар хоорондын хөтөлбөрт Монгол Улсын Засгийн газрыг төлөөлж Монгол Улсын боловсрол соёлын шинжлэх ухааны сайд Лувсан Ямын Ган Төмөр бүгд найрамд нэгдүг улсын засгийн газрыг төлөөлж бүгд найрамд нэгдүг улсаас Монгол Улс цуугаа онц бөгөөд бүрэн хөтлчин сайд Самнат Гошнер гар үсэг зурна. Program on cooperation between the Government of Mongolia and the Government of the Republic of India in the field of culture for the years 2015 to 2018. For the Government of Mongolia, Mr. Lovsin Yam Gantumur, Minister for Education, Culture and Science of Mongolia. For the Government of the Republic of India, Mr. Samnath Ghosh, Ambassador Extraordinary and Plenipotentiary of the Republic of India to Mongolia, will sign this document. Энэтхэг Монголын найрамдал дунд сургууль байгуулах тухай Монгол Улсын Засгийн газар бүгд найрамд нэгдүг улсын засгийн газар хоорондын харилцаа ойлгосны санамж бичигт Монгол Улсын Засгийн газрыг төлөөлж Монгол Улсын боловсрол соёлын шинжлэх ухааны сайд Лувсан Ямын Ган Төмөр бүгд найрамд нэгдүг улсын засгийн газрыг төлөөлж бүгд найрамд нэгдүг улсын гадаад хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга Анил Вадванер гар үсэг зурна. Memorandum of Understanding between the Government of Mongolia and the Government of the Republic of India on the establishment of India-Mongolia Friendship Secondary School in Mongolia. For the Government of Mongolia, Mr. Lovsin Yam Gan Tumur, Minister for Education, Culture and Science of Mongolia. For the Government of the Republic of India, Mr. Anil Vadva, Secretary of the Ministry of External Affairs of the Republic of India, will sign this document. Монгол Улсын Батлан хамгаалах яамд кибер аюулгүй байдлын сургалтын төв байгуулах тухай Монгол Улсын Засгийн газар бүгд найрамд нэгдүг улсын засгийн газар хоорондын харилцаа ойлголцын санамж бичигт Монгол Улсын Засгийн газрыг төлөөлж Монгол Улсын Батлан хамгаалахын сайд цэрин дашийн цолмон бүгд найрамд нэгдүг улсын засгийн газрыг төлөөлж бүгд найрамд нэгдүг улсын гадаад хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга Анил Вадванер гар үсэг зурна. Memorandum of Understanding between the Government of Mongolia and the Government of the Republic of India on establishment of Cybersecurity Training Center in the Ministry of Defense of Mongolia. For the Government of Mongolia, Mr. Tsirindash Tsolmon, Minister of Defense of Mongolia. For the Government of the Republic of India, Mr. Anil Vadva, Secretary of the Ministry of External Affairs of the Republic of India, will sign this document.
Малын эрүүл мэнд сүм бүтээгдэхүүний салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын Засгийн Газар Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын Засгийн Газар хоорондын хилцээрт Монгол Улсын Засгийн Газрыг төлөөлж Монгол Улсын Хүнс Хөдөө аж ахуйн сайд Раднагийн Бурма Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын Засгийн Газрыг төлөөлж Бүгд Найрамдлын Энэтхэг Улсаас Монгол Улс цуга онц бүгөөд бүрээгдэлчин сайд Самнат Гошнер гаргасан зурна. Agreement between the Government of Mongolia and the Government of the Republic of India on Animal Health and Dairy. For the Government of Mongolia, Ms. Radna Burma, Minister of Food and Agriculture of Mongolia. For the Government of the Republic of India, Mr. Samnat Ghosh, Ambassador Extraordinary and Plenipotentiary of the Republic of India to Mongolia, will sign this document. Сэргээх хэрчим хүчний салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын эрчим хүчний яам Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын шин болон сэргээх хэрчим хүчний яам хоорондын харилцаа ойлгосны санал бичигт Монгол Улсын эрчим хүчний яамыг төлөөлж Монгол Улсын эрчим хүчний сайд Даш Цэвгийн зоригт Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын шин болон сэргээх хэрчим хүчний яамыг төлөөлж Бүгд Найрамдлын Энэтхэг Улсаас Монгол Улс цуга онц бүгөөд бүрэлдэхүүн сайд Самнат Гошнер гаргасан зурна. Memorandum of Understanding between the Ministry of Energy of Mongolia and the Ministry of New and Renewable Energy of the Republic of India on cooperation in the field of renewable energy. For the Ministry of Energy of Mongolia, Mr. Dashtsevik Zorikht, Minister of Energy of Mongolia. For the Ministry of New and Renewable Energy of the Republic of India, Mr. Samnat Ghosh, Ambassador Extraordinary and Plenipotentiary of the Republic of India to Mongolia, will sign this document. Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл хоорондын хамтын ажиллагааны тухай харилцаа ойлгосны санал бичигт Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг төлөөлж Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга цагаан дээр инх төвшин Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг төлөөлж Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын ерхий сайдын үндэсний аюулгүй байдлын зөвлөх Ажид Довал нар гаргасан зурна. Memorandum of Understanding between the National Security Council of Mongolia and the National Security Council of the Republic of India. For the National Security Council of Mongolia, Mr. Tsagander Inktubshin, Secretary of the National Security Council of Mongolia. For the National Security Council of the Republic of India, Mr. Ajit Doval, National Security Advisor to the Prime Minister of the Republic of India. Хил хамгаалалт, хилийн дэглэм сахиулах, хилийн хяналтын чиглэлээр хамтын ажиллагааг үргэлжүүлэх тухай Монгол Улсын хууль зүйн яам, Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын дотоод хэргийн яам хоорондын харилцаа ойлгосны санал бичигт Монгол Улсын хууль зүйн яамыг төлөөлж хил хамгаалах эрхийн газрын дарга Хошууч генерал Шархуугийн Сачинжав Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын дотоод хэргийн яамыг төлөөлж хил хамгаалах байгууллагын дарга Давендра Кумар Патак нар гаргасан зурна. Memorandum of Understanding between the Ministry of Justice of Mongolia and the Ministry of Home Affairs of the Republic of India on enhancing cooperation in border guarding, policing, and surveillance. For the Minister of Justice of Mongolia, Mr. Sharhul Tachinjau, Director of the General Authority for Border Protection of Mongolia. For the Minister of Home Affairs of the Republic of India, Mr. Devendra Kumar Patak, Director General of the Border Security Force, will sign this document. Бабатрон 2 телекобалт иж бүрдэл багаж радио эмчилгээний симуляторын хамт бэлтгэх тухай Монгол Улсын хавтар судлалын үндэсний төв Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын Тата Мемориал төв хоорондын харилцаа ойлгосны санал бичигт Монгол Улсын хавтар судлалын үндэсний төвийг төлөөлж хавтар судлалын үндэсний төвийн захирал доктор Лусан Самбуу Түмөр Баатар Бүгд Найрамдлын Энэтхэг Улсын Тата Мемориал төвийг төлөөлж Тата Мемориал төвийн захирал доктор Бадвенар гаргасан зурна.
Memorandum of Understanding between the National Cancer Center of Mongolia and the Tata Memorial Center of India for gifting the Babatron 2 telecobalt unit along with the radiotherapy simulator. For the National Cancer Center of Mongolia, Dr. Lobsan Sambo Tumurbatar, Director of the National Cancer Center of Mongolia. For the Tata Memorial Center of India, Dr. Badve, Director of the Tata Memorial Center of India, will sign this document. Үрэнхий сайд нар сууна уу? Та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Good morning, ladies and gentlemen. Монгол улсын 3 дахь хөрш, Монголын ард түмний оюун санааны хөрш, бүгд найрамд гинтиг улсын ерөнхий сайд, эрхэмсэг ноён Нарендра Моди, Монгол оронд энхүү айлцж байгаад бид нэн баяртай байна. It is my distinct pleasure to welcome His Excellency Mr. Narendra Modi, Prime Minister of the Republic of India, a country which we fondly regard as our third neighbor, but also spiritual neighbor to our people on his state visit to Mongolia. Энэ онд Монгол улс энтэг улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 60 жилийн ой тохиож байгаад их бэлгшээж байна. Ерөнхий сайд эрхэмсэг ноён Нарендра Модигийн энхүү айлчлал нь уг он хүрээнд хэрэгжихийн цацуу манай хоёр орны харилцааны түүхэнд анх удаа бүгд найрамд гинтиг улсын ерөнхий сайд Монгол улсад энхүү айлчж байгааг онцгойлон тэмдэглэхийг хүсэж байна. This year marks the 60th anniversary of diplomatic relations between Mongolia and India. I wish to note that His Excellency Prime Minister Modi's esteemed visit is taking place in the backdrop of this commemorative year. It is the first ever visit by a Prime Minister of India in the history of our bilateral relations. Өнөөдөр би ерөнхий сайд эрхэмсэг ноён Нарендра Модитой хоёр орны харилцаа, хамтын ажиллагаа, олон улсын болон бүс нутгийн хоёр талын харилцан сонирхсан асуудлаар өргөн хүрээнд сан солилцож, яриа хэлцээ амжилттай болсныг тэмдэглэхэд таатай байна. Today, Prime Minister Modi and I had extensive talks covering a wide range of bilateral as well as regional and international issues of mutual interest. I am pleased to note the successful outcome of our discussions. Албан ёсны хилцээний үеэр бид Монгол Энэтхэгийн иж бүрэн түншлэлийн харилцааны төвшинг дэвшлүүлэн хоёр улсын харилцааг стратегийн түншлэлд дэвшүүлэхээр тохиролцлоо. During the talks, we agreed that the bilateral relations level is elevated to strategic partnership level. Бид мөн хамтарсан хөрөнгө оруулалтын сан байгуулахаар ярьж тохирсон болно. We have also agreed to establish a joint investment fund.
Энтгийн компаниуд Монголын компаниудтай хамтарч мөн Монгол улсын төр засгийн хамтран төр хувийн хвшлийн түншлэлийн зарчмаар хамтран ажиллаж хөрөнгө оруулахаар бас тохиролцлоо. We have also agreed that Indian companies and Mongolian companies cooperate on private public partnership base and invest make investments into Mongolian industrial sectors. Монголчуудын маань уламжлалт хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбарт бид бүхэн бас хамтран ажиллахаар ярьж тохиролцлоо. Мал сүргийг эрүүлжүүлэх, сүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, шин технологи менежмент чиглүүлэх оруулах ажиллаар хоёр тал хамтран ажиллахаар тохиролцлоо. We have also agreed to cooperate in agricultural sector, in dairy products processing, in new technologies and other sectors such as agriculture and medicine, health. Мөн энтэг улсын хөгжил нь өндөр түвшинд байдаг мэдээллийн технологи, эрүүл мэндийн чиглэлүүдээр харилцан хамтран ажиллах, сургалт хийх, аутсорсинг хийх чиглэлүүдээр хамтран ажиллахаар тохиролцлоо. We have also agreed to train and outsourcing the health sector professionals and IT technology. IT professionals. Мөн манай улсын дэд бүтцийн салбарт ялангуяа төмөр зам, цахилгаан станц, харилцан холбооны чиглэлүүдээр энтэг улс нэг тэрбум хүртэлх Америк долларын зээлийн шугам нэх энэ улсдын үеэр бас илэрхийллээ. India side has promised to open a credit line worth of total of $1 billion for investment into infrastructure and construction of railroads of our country. Сая бас гарын үсэг зурсан хоёр орны хамтын ажиллагааны баримтчгүүд нь эргэцүү үнцийг бэхжүүлж олон салбарт хамтран ажиллах шин боломжийг бидэнд нээж өгч байна. Bilateral documents concluded between the two countries here today will certainly become a significant impetus to the further strengthening and broadening our cooperation in these areas, reinforcing the legal basis and presenting with new opportunities for future collaboration. Энтэг улсын эрхэмсэг ерөнхий сайдын Монголын ард түмэнд бэлгэлсэн бурхны бод мод шиг Монгол энтэг улсын харилцаа холбоо цаашид улам өргөжин дэвжиж байхын энэ ёроолыг эцэст нь өргөн дэвшүүлж байна. Анхаарлаасанд баярлалаа. Thank you very much for your attention. I wish to that to our countries further develop our spiritual and bilateral relations in the future. Your Excellency Prime Minister Saikhanbileg, distinguished member of Mongolian delegation, members of the media. I am delighted to visit Mongolia. It is a great honor to be the first Prime Minister of India to do so. It is a special privilege to come on the occasion of two important milestones that unites us. 25 years of democracy in Mongolia and 60 years of diplomatic relations between our two countries. I'm deeply grateful for your welcome and hospitality that have touched our hearts. You have embraced us with unlimited generosity and warmth of a true friend. Your Parliament's decision to host me on a Sunday is a remarkable gesture of honor of India. I could not have started my visit in a better way. It began with the visit to the historic Gandhan Monastery, where I handed over a sapling of the Mahabodhi tree. This is a token of friendship from the people of India. I'm here
хатагтай ноёдоо хэвлэл мэдээллийн төлөөлөгчдөө би Монгол улсад айлчлал хийж байгаадаа их баяртай байна. Энд Монгол улсад айлчлаж байгаа анхны ерөнхий сайдын хувьд бол маш их сэтгэл өндөр байна. Миний найлчил бол хоёр үйл явдалтай бол давхцж байна. Энэ жил бол Монгол улс ардчилсан шинжлэлийг хувьсгал хийгээд одоо 25 жил болсон тийм үйл явдлыг бол тэмдэглэн. За мөн манай хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 60 жилийн ой бас тохиож байна. Монгол хүмүүсээс үзүүлж байгаа энэ зочломтгой энэ найрсаг харилцааг бол би маш их хүндэтгэн үзэж байна. Өнөөдөр бүтэн сайн өдөр Ням гарагт парламентын тусгай хурлд би үг хэлэх болсондоо бол маш их баярлж байна. Би өөрийнхөө айлчлалыг өөр цаг үед бас эхэлж болох байсан. Өглөө бол би гандан тэгчлэн хийдэд айлчилсан. Тэнд бол бодмодыг бэлгэсэн. Энэ бол манай хоёр орны найрсаг харилцааг илтгэж байгаа явдал юм аа. I'm here in respect and appreciation for our timeless kinship. You have called us your spiritual neighbor and third neighbor. We will always fulfill the responsibility that comes with this honor. Бид бидний харилцааны мөнхийн хөгжлийг одоо тэмдэглэж байна. Өнөөдөр бид та бид биднийг оюун санааны одоо хөрш мөн гурав дахь хөрш гэж байгаад баяртай байна. Today Mongolia is also an integral part of India's Act East policy. The destinies of India and Mongolia are closely linked with the future of Asia Pacific region. Өнөөдөр Монгол улс нь зүүн Азийн бодлогын бас нэг хэсэг болж байна. Энтхгийн бодлогын нэг хэсэг болж байна. Монгол энтхгийн хувь тавилангууд бол одоо Аз номхон далайн бүс нутагт одоо нэг зорилготой байгаа. We can work together to help advance peace, stability, and prosperity in the region. Бид хамтран ажиллаж, инх тайван тогтвортой байдлыг бол хангахад хамтран ажил энэ бүс нутагт бол хамтран ажиллаж чадна. So I am also here in commitment to our shared responsibility to our region. Тэгэхээр би бас энэ бүс нутагт хүлээж байгаа үүрэг хариуцлагынхаа хувьд бол энд айлчилж байна. Prime Minister has spoken eloquently about the relationship and our meeting today. I will have the honor to speak about our vision in Parliament a little later. Ноён ерөнхий сайд манай харилцаа хамтын ажиллагааны талаар бол өнөөдөр ярьсан. Бидний цаашдын вижны талаар бол би парламентд хэлэх үгэндээ бол дурдах болно. I was very pleased with my discussions with Prime Minister today. We have a strong convergence of views on bilateral relations and our region and international partnership. Өнөөдөр ерөнхий сайдтай хэлцээр ирсэндээ бол маш их баяртай байна. Манай хоёр талын харилцааг хөгжүүлэх за мөн бүс нутагт болон олон улсын тавцанд хамтран ажиллахад бол биднээс нэг үзэл баримтлалтай байна. The agreements that we have just signed speak to the depth of the relationship. These cover economic relations, development partnership, defense and security, and people-to-people contacts. Өнөөдөр манай хоёр талын гарын үсэг дулсан энэ баримт бичгүүд нь бол манай харилцааны одоо төвшин хэмжээг бол харуулж байна. Бид эдийн засгийн харилцаа цаашдын хөгжилдэх түншлэл аюулгүй байдал болон ард иргэдийн хоорондох харилцааг хөгжүүлэх баримт бичгүүдэд бол гарын үсэг зурлаа.
We will take our economic partnership to a new level. Today, I am pleased to announce that India will provide a line of credit of $1 billion to support expansion of Mongolia's economic capacity and infrastructure. Бид эдийн засгийн харилцаагаа шин төвшөнд гаргах болно. Өнөөдөр энтхэг улсаас болвол 1 тэрбум Америк долларын зээлийн шугам нээж байгаагаа би энд мэдгэтгэд болвол таатай байна. Энэ зээл нь болвол Монгол улсын эдийн засгийн чадварыг дээшлүүлэх мөн дэд бүтцэд хийгдэх хөрөнгө оруулалт болох юм аа. Supporting development of human resources is the best way to secure our nation's development. We reiterated our commitment to continue our efforts in Mongolia. Хүний нөөцийг хөгжүүлэх нь бол үндэсний хөгжлийг хөгжилд бол маш чухал юм аа. Тийм учраас цаашид бид бас Монголыг энэ чиглэлд бол дэмжинэ гэдгээ бол хамтран ажиллана гэдгээ бол нотлоё. India will increase the high-tech training slots for Mongolia from 150 to 200. We will also establish an India-Mongolia joint school. Бид энтхэг бол Монголын оюутнуудын тоог high-tech сургалтанд хамрагддаг оюутны тоог 150-аас 200 болгоно. Мөн Монгол энтхэгийн хамтарсан сургуулийг байгуулах болно. Later today, I will have the pleasure to lay the foundation stone for the expansion of upgrading of the Atal Bihari Vajpayee Center for Excellence for Information and Communication Technology. Өнөөдөр үдээс хойш би бол Atal Bihari Vajpayee нэрэмжит төвийн мэдээлэл технологийн төвийн шав тавих ёслолд оролцох болно. I will also visit the National Cancer Center to gift Bhabatron. It is state of art nuclear medicine cancer therapy machine developed and manufactured in India. Өнөөдөр мөн би үндэсний хавдар судлалын төвд очино. Энэ төвд бол Бхабхатрон 2 гэдэг хавдар судлалын тоног төхөөрөмжийг бол бэлгэх болно. Энэ бол энтхэгт үйлдэлсэн. We attach high importance to our security cooperation. We will continue to participate in each other's defense exercise. The agreements today will deepen our cooperation in border security and cyber security. Бид мөн аюулгүй байдлын чиглэлд хамтдаа ажиллаханд бол өндөр ач холбогдлогдж байгаа. Бид манай хоёр орон бие биенийхээ хээрийн сургууль, цэргийн сургуультуудад бол оролцох хамтран оролцох болно. Өнөөдөр бас энд гарын үсэг зургдсан баримт бичгүүдэд бол хилийн аюулгүй байдлын хамтын ажиллагааг бэхжүүлэхээр болно. Мөн кибер аюулгүй байдлын хамтын ажиллагааг сайжруулна. Cooperation between national security councils will provide a strategic framework for cooperation. Мөн бид кибер аюулгүй байдлын төвийг Монголын аюулаас хамгаалах аюулгүй байдлыг хангах байгууллагад бол байгуулж өгөхөөр тохиролцсон. We have also agreed that India will help establish a cyber security center in Mongolia's defense and security establishment. Бид батлан хамгаалахын төвшөнд бол кибер аюулгүй байдлын төвийг бол байгуулна. Our trade and investment relations are modest. We recognize that there are physical limitations, but we agreed that economic growth in our two countries is opening up new opportunities. Мана худалда хөрөнгө оруулалттай харилцаа бол хэвийн төвшөнд явж байна. Гэхдээ бас тодорхой хязгаарлалтууд байна гэж бид үзэж байна. Тэгээд тийм учраас биднээс эдийн засгийн хамтын ажиллагааны шин боломжуудыг нэн ажиллах тухай бол тохиролцсон. There is huge potential in civil nuclear sector, mining, healthcare, pharmaceuticals and dairy. We should also explore
the possibilities of using digital technology to expand our economic relations. Манай хоёр орнууд болох төр инхийн зорилгоор цөмийн энергийг ашиглах, уул уурхаа, эрүүл мэнд, мөн эм үйлдвэрлэх, сүм бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлүүдээр бол хамтран ажиллах асар их нөөц боломжтой. Мөн бид цаашид бол тоон технологиг илүү их ашиглаж, цаашид эдийн засгийнхаа харилцааг өргөжүүлэх боломжтой юм аа. I convey to Prime Minister that we greatly value our international partnership, which is based on our friendship, shared spiritual heritage, and democratic values. These also provide solid foundation for our cooperation in our region. Бид олон улсын тавцан хамтран ажиллаж байгаадаа бол бас их өндөр ач холбогдол өгдөг тухай би ерөнхий сайдад бол хэлсэн. Энэ нь болох дээр цаашид энэ бүс нутагт хамтран ажиллах оюун санааны болон бидний хоорондын найрсаг харилцаа маань цаашид энэ бүс нутагт хамтран ажиллах суурийг бий болгож өгч байна. I conveyed India's sincere appreciation for Mongolia's strong support for India's permanent membership of United Nations Security Council. Нүүбийн аюулгүй байдлын зөвлөлд эндхэг байнгын гишүүн байх энэ санаачлагыг Монголоос хүчтэй дэмжиж байгаад бол би баярлж байгаагаа ерөнхий сайдд илэрхийлсэн. In a reflection of our commitment to further deepen our relationship, we have decided to upgrade our comprehensive partnership to strategic partnership. We also agreed to renew our treaty and friendly relations and cooperation. Бид цаашдаа хамтын ажиллагаагаа өргөжүүлэн хөгжүүлэхийн одоо нэмэгдүүлэхийн төлөө бид иж бүрэн түншлэлийнхаа түншлэлээ стратегийн түншлэл болгон ахиулахар болсон. Мөн найрцаг харилцаа хамтын ажиллагааныхаа хэлцээрийг шинчлэн байгуулахар болсон. So, at a significant milestone in our relationship, we are starting a new era in our partnership. I keenly look forward to the rest of my stay in Mongolia. Thank you. Одоо манай бидний харилцаанд бол харилцаа шинэ ирэн үед гарч ирэх гэдэгт бол би итгэлтэй байна. Монголд байх хугацаанд бол сайхан Монголд бол сайхан айлчлал хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Маш их баярлалаа.